Сайн байцгаана уу, өдрийн мэнд хүргэе. Golden Gym Fitness Club-ын Ариф Гэмош отгой байна. За, өнөөдөр та бүхэндээ би кардио маягийн дасгал буюу эрчимтэй өөх хайлуулах дасгалыг та бүхэнд бэлдсэн байна. Маш дэлгэснийх өмнө ойрт ирж суугаарай. За, өнөөдөр бүхэн та бүхэндээ өнөөдрийн эхний дасгал бол за гараа доошоо сунгана. За, эндээс өсрөө. Доошоо газар гараа хүргээд за хамгийн гол нь нуруу цэх. За, доошоо хүрлээ. Энийг 8 удаагийн давтамжтай хий. 8 7 6 5 4 3 5 үлдлээ. 2 1 ихсэн. За, дараагийн дасгал бол бүгдээр эндээс за хажуу талаас бүгдээрээ харуулъя. Дээшээ өсрээд бүгдээрээ хоёр гар дээрээ тулан за хоёр хөл хашаа авах байгаа. Ингэхдээ бүгдээрээ за их их болчингуудаа бүгдээрээ биеийн дагаа үжигд ажиллуулж өгнө. За, эндээс суула. Дээшээ өсрээд өгье. 1 ихсэн. За, 2 Хоба. 3 4. За, сүүлийн дөрөв үлдлээ. Өшөө дэш өсрөөд өгье гэсэн. 6 7. За, сүүлийн 1. Өсөрлөө гэсэн. За, дараагийн дасгал маань jump and jack буюу за эндээс бүгдээрээ хоёр хөлөө сайн салгаж өгье. За, гараа дэшээ ажиллуулъя. Эндээс бүгдээрээ мөр болон за гарны хоёр талд булчиг ажиллах байгаа. За, эндээс бүгдээрээ 8 тавина. 1 2 4 гэсэн. 5 6 7 8 ихсэн. За, дараагийн дасгал бол бид нэр гантелтэй хийн. За, гантелтэй хийхдээ бүгдээрээ за та бүхэн гэрээ нөхцөл гантел байхгүй бол 0.5 литрийг ус буюу за өөр орлуулах хүнд юм авч болно. За, ингэж хийхдээ бүгдээрээ хоёр хөлөөс салгаад за доош сууя. Ингэж суухдаа бүгдээрээ за хошоо сандлан дээр сууж байгаа юм шиг. За, хошоо нуруу хотгоор за та хошоо. За, гараа өргөе. За, нэг их дээр биш. 2 3 4. За, өшөө дэше өргөд өгье. 5 6 7. За, сүүлийн нэг үлдлээ. 8 ихсэн. За, энэ бүгдээрээ дараагийн дасгал бол за хоёр гартай гантел барина. За, ингэж хоёр гартай гантел бариад бүгдээрээ за хөлөө маш сам том салгана. За, ингэж салгах энэ дасгал маань за мөрний мөр болон гарны хоёр толгойт болчин. За, давхар гуйны урд талын болчин. За, өзөний болчингуудыг давхар ажиллуулж өгдөг гэж байна. За, бүгдээрээ хажуу тишээ суугаад гүйцэтгэлтэй. 1 2 3 4. За, шүсээ сайн суугаад өгье. Сүүлийн дөрөв үлдлээ. Ихсэн. За, шүү доошоо нуруу цэгшөө. За, шүсээ зогтол өгдөг. 7 8 ихсэн. За, эндээс бүгдээрээ дараагийн дасгал бол за хаачин суулттай өсрэлт байгаа. Хаачин суулттай өсрэлт дээрээ за бүгдээрээ өшөө дэшээ тэмүүлээд өсрээд өгье. За, бүгдээрээ хажуу талаас эхлээд харуулъя. За, баруун хөл явж хат бүгдээрээ зүүн гар урдаа. За, зүүн хөл явж хат баруун гар урдаа. За, дэш өсөрлөө. 1 2 өшөө дэшээ 3 гэсэн. 4 5 өшөө дэш өсрөе. Нуруу цэг 6 7 сүүлийн 8 ихсэн. За, ингээд бүгдээрээ кардио маягийн дасгалууд маань үүгээр дуусч байна. За, одоо бүгдээрээ хөвлийн болон за хөвлийн доод булчин буюу хөвлийн дээд булчингуудад орсон дасгалуудаа за оруулж өгье. Эндээс бүгдээрээ за бүгдээрээ гэртээ сууж байгаа бол гэрийнхээ за сандлыг аваад өгзгөө. За, 3-ны 2 дээр нь тавиад бүгдээрээ урагшаа хүлээж иж өгье. За, энд бүгдээрээ ээлжлэх. За, хаач 1 2 3 4 өшөө дэшээ 5 6 7 8. За, энэ бүгдээрээ 8 буюу 8 8 оролтоор 3 удаа хийвэл илүү зохимжтой байгаа. За, эндээс дэшээ дараагийн дасгал маань дэшээ хоёр хөлөө шууд жи. За, татлаа. Цэжтэйгээ. За, аль булчинд орж байгаа сайн бүгдээрээ мэдрээд өгөөрэй. 5 6 7, 8. Ихсэн. За энэ дасгал бол ердөөс амархан. За дараагийн сүүлийн бидний дасгал үлээ. Сүүлийн дасгал маань бүгдээрээ за урт сандал байвал эсвэл за урт сандлыг орлуулах зүйл дээр бүгдээрээ хийх юм. За болж игэл өгзгөө сандлынхаа үзүүр дээр тавиад за хоёр хөл шулуу гарыг дээрс барьлаа. За болж игэл нуруу авталахгүй байх хэрэгтэй. 1. За өшөө дэш татъя. 2 гэсэн. 3 4. Сүүлийн дөрөв үлдлээ. 4 гэсэн. Өшөө дэшээ. 3. За 2 2 1 ихсэн. За өнөөдрийн бидний хийх дасгал дууслаа. За өнөөдрийн хийсэн энэ цогц бүхий дасгал маань за ямар үр дүнтэй вэ гэхлээр цогц учраас за таны биеийн бүх булчингуудыг чигт хөгжүүлж өгөхөөс гадна за кардио маягийн дасгал учраас зүрх судасны үйл ажиллагааг дэмжиж бодис солилцоог эрчимжүүлдэг ба. За та бүхэн өнөөдрийн дасгалыг за нэг удаагийн цогц дасгал учраас 7 хоногт 3 удаа хийж байвал таны биед үр дүнгээ өгнө гэдэгт итгэлтэй байна. За баярлалаа.